Dere. Jag vet allt att det här var det slut. Basitin katman dönemde. Çavuş var. Kart parçası. Ağa çavuş. Parçası. Aykın orçlu. Demi ki cıkmıştım yani bu ağaçta. Aykın orçlu. Aynı ol midir sağın uğrun ben. Digat ne var kursun fektüyün var. Tavultun. Dere skill ne orçlıktın. Ambient Fint нь одоо энэ гэж за энэ animation өөр юм гэсэн хөдөлгөөн та аа хорган тий за за Ну, карате. Это просто. Пасты. Сняй, найти можно пасты. Талон дыре. А ине өмнөх удаагийн нэг Living Armor өөрчлөлт нэг юм биштэй. Тэрнтэйг авахлах юм байна л да. Immortal гэдэг чинь 3 бас золцох суудсан та. Сня. Ой, гай. Оо, гуугаа явлаа. Дурагчаа. Гуугаа явах тийш. За. За, bonus wave дээр. Юу хийх та? Дээд аа мэн тий. За, ер нь 10-аас цаашаагаа болох. 22 байгаа. Нэг бол онцгой юм байна. 10-аас 50 дээвэл гэж байна да. За, wear дээр. Gold хөлбөр нэ. Eye of X X Sky яа юм бэ? Э за ультра ра. За ультра ра юу нэг хэд боломж юу? Аа цааш. Э бурхан. За 22 задлахад бол юу нэг хэцүү л юм. Тэгээ би өнгөрсөн шинэ ультра ра руу унах чинь гэж хэлсэн байгаа. Шаттай. За за окей. За тий. Бас энэ ч дээд авахгүй та. Яа яа яа. Ойна. Гурав задлах нь онжид гээва. Яа тийм ээ. Йоо йоо. Тайлсан юм аа. Онжид гээма. За шууд юу ач. Тэрлээ. Дарчи. За 10-аас 50 гээд байгаа штэ. Хитэн дээр лөө. Али. Сэр. Сэр. Хөч. Тайван левел унцлаа шүү. Оо. Болоо штий. Нэг хүсээд саркана унцлаа шүү. Step right up. The greatest. Let's spin the wheel. It's my turn to say it. Can we go now? I start you spinning, you won't like what comes next.
crusty. Тэгээд ан юун дээр YouTube дээр тавьчихсан шүү дээ. Тэгжээч юу яа тулаад явуулаа шүү дээ. The wisdom of ages rides aloft Mother Wind. Ерөөс аркан бандлаар аймаа гоё аа. Сайн урч юу ба. Сия. За 3-3. Энэ зарчих юм байгаа зүгтээ. За энэ одоо боломж нэг. Сая шууд 187 дээр. 187 нэг унах гэсэн боломж дээр онцгой. Яндаа нас. Бид бай. Yo. Эй. Ёкси да
자, 역시 아쇼카. 응. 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 자, 이제 자, 다른 데 맡아 주시네. 예. 야. 이때 지워. 네. 진짜 팀아. 오, 어떻게 그 마르가 그래도 따라서. 그래도 알고 있어. 자. 야. 아, 야. 너무 막장난. 이제 байдлууд бол яг давгүй шүү босод сет дээр Today's theme is the wheel treat. Just spin it. I reinvented this wheel personally. Otorga, come on. Push. Cool. Thank you.
хоёрхан байгаа гэдэг. За яа гэвэл бич юм бол ер нь хэд асар яндаа тоолж байгаа юм шиг тий. За тоор арман юм. Я, а то погнал он в ход, сошёлся. Да, он хороший, сейчас. Таром. Энэ нэг унасан гэхдээ найз тагцсан. Энэ цагаан болчихлоо та. За. Тэгэж шууд бүгдийг задлчлаа. Энэ фактор байгаа. Үтний боллоо. The deep ones. Send me forth. The Seven Hells hunger. Энэ бас байгаа. Энд ч бас тухай үед юун дээр унжиж цагаад. Коллекц скетч илүү да тэр үедээ. Thank you.
Я тинка очень очень. It's never done. Oh.